Бахан аймгийн нийгмийн даатгалын газар нь 2024 онд албан хаагчийнхаа шилдэг хайсан саналаар шалгарсан сэтгэл зүйн дархлаатай хамт олон хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллалаа. Энэхүү хөтөлбөр нь сар бүр тодорхой нэг сэдвийн хүрээнд сэтгэл зүйн сургалт, тест онцлогоо, бүлгийн зөвлөгөө хэлбэрээр явагдсан. Хөтөлбөрийн хүрээнд нийт албан хаагчдын сэтгэл зүйн эрүүл мэндийн талаарх ойлголт нэмэгдэж, өөрийн болон гэр бүлийн ойр дотны хүмүүсийнхээ сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаарах, халамжлах боломжтой болсон. Уг хөтөлбөрийн хүрээнд нийт албан хаагчдаас сэтгэл зүйн байдал, бүтээмжийн нөлөөллийн судалгаа авахд 84% нь ажлаас халшрах хам шинж болон нөхцөл байдлын түгшүүрийн эмгэгийн шинж тэмдэгтэй. 61% нойргүйдэл болон стрессээс үүдэлтэй сэтгэл зүйн тулгамдсан асуудалтай байсан. Бол 9 удаагийн сургалтын дараа доорх тоон үзүүлэлт 3 дахин буурсан үзүүлэлттэй байна. Өдрийн мэнд. Өдрийн мэндэ. За танаас нэг зүйл асууя. Айдас түгшүүр 2 ялгаатай юу? Мэдээж ялгаатай. Ер нь бол хүнд дунджаар өдөртөө нэг 20-с дээш мэдрэмж төрдөг. Тэрийг хамгийн гол нь мэдрэмжээ таньж ялах нь хамгийн зүйтэй. За баярлалаа. Өдрийн мэнд. Өдрийн мэндэ. За танаас нэг зүйл асууя. 6-аас 12 насны хүүхэдтэй бол та өдөр тутамдаа тогтмол хэрэгжүүлэх ёстой зүйлсийн нэг нь юу вэ? Хайртай гэдгээ үргэлж мэдрүүлэх, бас найз шиг нь харилцаж, найз шиг нь байх. Баярлалаа. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. Танаас нэг асуулт асууя. За, эрүүл сэтгэл зүйтэй хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? Өөрийн сэтгэл хөдлөлөө илэрхийлж чаддаг, бусадтай ойр дотны хүмүүстэйгээ гэр бүл, найз нөхөд хамт олонтойгоо эерэг харилцааг үүсгэж чаддаг, айцсгүйгээр харилцаа үүсгээд тэрийгээ удаан хугацаанд хадгалж чаддаг, ойр орчиндөө бусад өөрийнхөө хүрээллийн хүмүүст амар амгаланг бэлгэлж чаддаг тийм хүнийг хэлэх байх та. Баярлалаа. Өдрийн мэнд. Өдрийн мэндэ. За, танаас нэг зүйл асууя. За, ажлын байран дээр стресс үедээ хамгийн хурдан амархан тайвширдаг таны арга юу вэ? Манайх нөө сургалтын дагуу амьсгаагаа 6 тоотод аваад 3 тоотод төгжээд 6 тоотод удаанаар гаргана. Энийгээ одоо яг тайвширлаад тухайн хүн хийх юм бол яг тухайн үеийнхээ огцом уур стрессээс тайлах боломжтой, стрессээс гарах боломжтой. Аж ахуйн нэгж байгууллагын ажил олгогч та бүхнийг хамт олонныхоо сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаарахыг уриалж байна.